өдрийн бүр гүйцэгчтэй улсын онцгой комиссийн шуурхай штаба бас Сөүл чиглэлийн тусгай үүргийн онгоцыг хойшлуулах болсон шалтгаан зэрэг цаг үеийн асуудлаар мэдээлэл өгч байна. Бид энэхүү хэвлэлийн бахвралыг шууд дамжуулан үзүүлэхэд бэлэн боллоо. Асралт мэд эмнэлэгт 28 хүн байгаа. За амралтын газар 80 хүн байрлсан. За үүнд бол 79 том хүн, нэг хүүхэд байгаа. За баг баян амралтын газарт 41 том хүн байрлуулсан. За үүнд 25 эрэгтэй 16 эмэгтэй байна. За нэг эмэгтэй бол зүрхний эмчийн хяналтанд байх ийм шаардлагатай байгаа. За цаашдаа шаардлага цагийн байдал нөхцөл байдлыг өөрчлөлтөөр бид дараагийн эмнэлэг рүү шилжүүлэх ийм төлөвлөгөөтэй сууж байна. За Дархан аймагт 111 хүнийг байршуулсан. За эдгээрээс бол нэг жирэмсэн эмэгтэй байгаа. Дөрвөн хүүхэд. За мөн одоо Орсын холбооны улсын элчин сайдын яамны нэг ажилтан Дарханд тусгаарлагдсан. За Сэлэнгэд 2 хүнийг тусгаарсан байгаа. Нэг хүн хөгжлийн бэрхшээлтэй. За асран хамгаалагчийн хамт ийм ажиллагааг өчтрөөс эхлээд өнөөдөр энэ мөчийг бүрт бид нар зохион байгуулж байна. За дараагийн асуудал 16 дугаар хуралдаанаас маска зүүцхэй аян зохион байгуулах ийм үүрэг чиглэл гарсан. За үүрэг чиглэлтэй холбогдуулаад улсын онцгой комиссын тогтоол гарлаа. 9-р тогтоол. За тогтоолд маска зүүцхэй аяныг 2020 оны 4-р сарын 13-ны өдрөөс эхлээд 5-р сарын 31-ний өдрийг хүртэл дуустал улс орон даяар зохион байгуулах ийм тогтоол гарсан. За энэ аяныг удирдлагаар аймаг нийслэлийн засаг дарга нар удирдлага зохион байгуулалтаар хангаж хяналт тавьж ажиллахыг үүрэг болгосон ийм тогтоол гарлаа. За маска зүүцхэй аянтай холбогдуулаад удирдамжийг боловсруулад өнөөдөр Монгол улсын шатар сайд бүгэд улсын онцгой комиссын даргаар батлуулчлаа. За батлуулсан удирдамж аймаг нийслэлийн онцгой комисс удирдлагад шуурхай штабаас хүргүүлнэ. Маска зүүцхэй аянд ард иргэдийн идэвхтэй оролцохыг шуурхай штабаас уриалж байна. Таны аюулгүй байдал таны гарт, таны хүүхдийн аюулгүй байдал таны гарт, таны гэр бүлийн аюулгүй байдал таны гарт, таны улс орны аюулгүй байдал таны гарт аа гэдэг энэ уриалгыг шуурхай штабаас хандаж хэлж байгаа уриалгыг дэмжиж бүхний төрөө маска зүүцэх энэ аянд идэвхтэй оролцороо гэдгийг дахин дахин уриалж байна. Өөртөө тавих шаардлагаа өндөрсгий, өрөөл тавих шаардлагыг бас өндөрсгий ийм аян зохион байгуулж байгаа. Та бүхэн идэвхтэй оролцороо гэдгийг бас давхар хэлье. За ийм хоёр том шийдвэр гаргаад шуурхай штабаас удирдлага зохион байгуулалтаар хангаж ажиллаж байна. За цаг үеийн асуудалтай холбоотой мэдээлэл маань товчхондоо ийм байна. Тэгээ та бүхний асуусан асуултанд хариулъя. Улсын онцгой комиссоос аймаг нийслэлийн засаг дарга нарт машин техникийн хөдөлгөөн дээр машины дугаарын хязгаартаа тэгш сондгоогоор нь хязгаарлалт тавьж орон нутгийнхаа төвшөнд ажиллаж хөдөлгөөний хязгаарлалт хийгэрэй гэдэг ийм үүргэж хэл өгсөн байгаа. Машины дугаарын тэгш сондгоогоор нь хязгаарлалт хийнэ. Тусгаарлах байранд байгаа иргэдийг иргэдтэй холбоотой нэг журам сахиулах төр журам гэж байгаа. За энэ журмын хэрэгжилтэн дээр шуурхай штабаас бол анхаарал тавьж хандаж ажиллаж байгаа. Тэр тусмаа цагдаагийн байгууллага тусгаарлах байрны нэг журмыг сахиулах ажил дээр л анхаарал тавьж байгаа. За дутагдал бэрхшээл гарч байгаа. Тэр болгоны тухай бүр нь шийдвэрлээд ажиллаж байгаа. Аймгийн нийслэл гэхлээр үндэсний хэмжээнд гэсэн үг. Төлбөрийн тухайд сүүлийн үед маш хариуцлагатай байгаа. Тухайлбал хамгийн сүүлийн тод жишээ хэлэхэд Орсын холбооны улсаас татан авах ажиллагаанд ирж байгаа иргэд маань 97.8% нь бол төлбөрөө төлсөн байгаа. Маш сайн байгаа гэдэг би бас давхар онцлон цохон тэмдэглэж хэлье. Тусгай үүргийн нислэгийг тодорхойгоо хугацаагаар хойшлуулсан байгаа. Бид Орсын холбооны улсаас урьдчилсан байдлаар судалгаа хийхэд 170 орчим оюутан болон иргэдийг татан авна гэж тооцоолж исэн боловч
өчтрийн байдлаар өнөөдрийн байдлаар ирсэн хүмүүс маань 282 болсон. Ийм учраас бидний байгаа нөөц хязгаарлагдмал энэ нөөцөндөө тулгуурлаад тодорхой хугацаанд энэ ажиллагаагаа түр хойшлуулсан байгаа гэдэг бас аль биесээр хэллээ. Амны хаалттай эргүүл ажилнаа. Аймгийн нийслэлийн засаг дарга удирдлагаар хангаж ажилнаа. Дээр нь хөндлөнгийн эргүүлээс гадна эргүүн өөртөө шаардлага тавинаа. Бас хажуудаа байгаа өрөөлд бас шаардлага тавьж ажиллах шаардлагатай байгаамаа. За асуулт дууслаа. Баярлалаа та бүхэнд. Улсын онцгой комиссийн шуурхай ажилтаа бас цагийн асуудлаар мэдээлэл хийлээ. За дулаарсантай холбоотойгоор иргэд амны хаалт зүүхгүй анхаарлаа сулруулж байгаа нь хамгийн том алдаа гэдгийг эрүүл мэндийн яамнаас анхааруулсаар байна. За тийм учраас маска зүүцгээ нэртэй аяныг 4-р сарын 13-ны өдрөөс эхлэн 5-р сарын 31-ний хооронд улс орон даяар зохион байгуулахаар болсон. За маска зүүцгээ аяны хүрээнд одоо гаргасан шийдвэрүүд хийгдэх ажлуудыг дөнгөж сая улсын онцгой комиссийн шуурхай ажилтаа бас мэдээлэл хүргэлээ. Мөн ирэх 7 өнөгт автомашин дугаарыг тэгш сонтгоогоор хязгаарлан хөдөлгөөнд оролцуулахаар болсон зэрэг одоо мэдээллүүдийг дүнгийн үзэгч та бүхэнд хүргэлээ. Бид шин төрлийн коронавирус COVID-19 вирусны халдварын нөхцөл байдалтай холбоотой шин мэдээлэл гармагц үзэгч та бүхэнд шуурхай хүргэх болно анхаарлаа хандуулсанд баярлалаа.